Канада улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр бүтээв. Газрын тосны амьдралын мөчлөг. Газрын тосны бүтээн байгуулалтын талаар Уул уурхай хүнд үйлдвэрийн яамны газрын тосны бодлогын газрын ахлах шинжээч доктор Адиагийн Пүрэв. За, би та бүхэнд дөрөв дэх модуль буюу бүтээн байгуулалтын талаар та бүхэнд ойлголт өгөх болно. За, бүтээн байгуулалт гэдэг нь бол газрын тосны тухай хуулиар олборлолтын одоо барилга байгууламж, дамжуулах хоолой, газрын тосны дэд бүтцийг одоо хүргэлтийн цэг хүртэл барьж байгуулахыг гэсэн байдаг. За, хүргэлтийн цэг гэдэг нь юу юм бэ гэхээр одоо Монгол улс гэрээлэгч компани одоо өөрт ногдсон тосоо засгийн газартаа хувааж хэмжих цэгийг бол хэлдэг байгаа. Тэгэхээр тэр хаана одоо экспортлж байгаа, хаана одоо хүргэлтийн цэг хаана байна, тэр хүртэл л одоо барилга байгууламж дэд бүтц барихыг бүтээн байгуулалт гэж хэлж байгаа юм. За, бүтээн байгуулалт гэдэг нь мэдээж олборлолтын одоо эхний 4-өөс одоо 10 жилийн хугацаанд бол энэ бүтээн байгуулалтын үйл ажиллагааг бол хийдэг байгаа. За, олборлолт маань өмнө ярьсан 20 үндсэн хугацаа 25 жил, 5 жилээр хоёр удаа сунгаж болно. Тэгэхээр одоо энэ нийтдээ одоо 30 35 жилийн 4-өөс 10 жилд нь эхний 4-өөс 10 жилд нь бүтээн байгуулалтын үйл ажиллагаа явагддаг байх нь ээ. За, бүтээн байгуулалт хийхээс өмнө мэдээж ашиглалтын тусгай зөвшөөрөл авах ёстой. Ашиглалтын тусгай зөвшөөрлийг авахын тулд бол уул уурхай хүнд үйлдвэрийн яаманд бол газрын тосны компани буюу гэрээлэгч компани маань хүсэлтээ гаргадаг. За, хүсэлт гаргасны дараа мэдээж холбогдох бичиг баримтыг судлаад одоо уул уурхай хүнд үйлдвэрийн яам үндсэн хугацаа 25 жилээр 5 жилээр хоёр удаа сунгадаг ийм газрын одоо ашиглалтын тусгай зөвшөөрлийг олгодог байгаа. Ашиглалтын тусгай зөвшөөрлийг одоо аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль, газрын тосны тухай хуульд заасны дагуу олгодог. За, газрын тосны компани төрийн захиргааны байгууллага нь бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулдаг гэж би та бүхэнд өмнө ярьсан байгаа. Тэгэхээр бүтээгдэхүүн хуваах гэрээний талаар тодорхой ойлголтыг бол одоо та бүхэнд өгье. Монгол улсын газрын тосны тухай хууль дөрөвдүгээр зүйл, хуулийн нэр томьёоны тодорхойлолт 4-1-14. Бүтээгдэхүүн хуваах гэрээ гэж энэ хуулийн хүрээнд газрын тос, уламжлал бус газрын тосны хайгуул, ашиглалтын үйл ажиллагаа эрхлэх талаар газрын тосны асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага гэрээлэгчийн хооронд байгуулсан гэрээг. За, бүтээгдэхүүн хуваах гэрээ гэдэг маань за энэ газрын тосны энэ гэрээлэгч компани маань бүх эрсдлийн 100% хариуцдаг. За, бүх одоо хайгуул, ашиглалт, бүтээн байгуулалт, татан буулгалтынхаа зардлыг бол хариуцдаг, зардлаа нөхөж авдаг ийм одоо онцлогтой. Гэрээлэгч нь өөрийнхөө одоо хөрөнгөөр хайгуулын ажлыг хийсний төлөө эсвэл олборлох үйл ажиллагааг явуулсныхаа төлөө бүтээгдэхүүнээс мөн нөөцөөс бүтээгдэхүүн хуваах гэрээнд заасны дагуу хувь хэмжээ одоо эзэмших эрхтэй байдаг. Нөөц ашигласны төлбөр нь гэрээлэгчээс засгийн газарт хайгуул хийх болон газрын тосны нөөцийг ашиглах эрх олгосны төлөө төлж байгаа одоо байгалийн одоо нөхөн сэргээгдэшгүй баялаг ашигласны төлөөх төлбөр юм аа гэж ойлгож байна. За, нөөц ашигласны төлбөр бол газрын тосны тухай хуулиараа уламжлалт бол газрын тос 5-аас 15% байдаг. Уламжлалт бус газрын тос нь бол 5-аас 10% байдаг. За, энэ одоо энэ 5-аас 15% интервал одоо хувийн интервалд энэ гэрээлэгчтэй хөрөнгө оруулагчтай хэлэлцээр хийгээд тухайн бүтээгдэхүүн хуваах гэрээ болгон харилцан адилгүй одоо нөөц ашигласны төлбөр төлдөг байгаа. Тэгэхээр ер нь одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ байгуулахын тулд хэлэлцээр дээрээ одоо нөөц ашигласны төлбөр нь хэдий хувь хэмжээтэй юм засгийн газартай ямар хувь хэмжээгээр хуваах юм гэдгийг нь бол тохиролцдог байгаа. За, одоо энэ одоо зургаас бол та бүхэн харж байна. Мэдээж одоо бүтээгдэхүүн хуваах гэрээ маань гэрээлэгч тал нь бол эрсдэлээ бүрэн хариуцдаг, 100% эрсдэлээ даадаг. За, хайгуул ашиглалтын зардлаа хариуцдаг. За, Монгол улсын хувьд бол эрсдэл үүрэхгүй, орлогыг бол олж байдаг. Гэхдээ бол одоо үйл ажиллагаанд нь хяналт тавьж явах ийм үүрэгтэй байдаг. Энэ одоо зургаас харахад та бүхэн харж болно, Монгол Улсын засгийн газарт ямар орлогууд ордог۔ Гэрээлэгчид ямар орлогууд ордгийг гэдгийг харж болно. За, тэр улаан шугамаар роялти болон нөөц ашигласны төлбөрийн 5-аас 15% байдаг байх нь энэ нь бол одоо Монгол Улсын засгийн газарт шууд орно. За, нөөц ашигласны төлбөрөө авсны дараагаар 40 хүртэлх хувиар нь өртгөө нөхөж байдаг. Өртөг нөхнө гэдэг маань одоо мэдээж хайгуул ашиглалт, одоо энэ бүтээн байгуулалт, татан буулгалт зарцуулсан одоо мөнгөө одоо эргүүлж авдаг байгаа. Тэгэхээр жил бүр одоо тэр мөнгөнөө 40 хүртэлх хувиар нь одоо өртгөө нөхөж авч байдаг. За, тэгэхээр эхлээд газрын тосны хуулиараа нөөц ашигласны төлбөрөө авдаг байх нь, үлдснээс нь өртгөө нөхдөг байх нь 40 хүртэл хувиар, за үлдсэн хэмжээгээ одоо тодорхой хэмжээгээр 40 60-аар юм уу, 45 55-аар ч юм уу ингэж хэлцээр хийсний дагуу бүтээгдэхүүн хуваах гэрээнд яаж тусгасныхаа дагуу гэрээлэгч компанитайгаа тосоо хуваадаг байх нь ээ. За, тэгэхээр энийг одоо ямар газрын тосны олборлолтын хэмжээнээс хамааруулаад тосоо гэрээлэгч компанитайгаа хувь хэмжээг нь тохирдог байгаа. Жишээ нь бол хоногийн олборлолт 0-5 мянган баррел байхад 40, одоо засгийн газарт ноогдох хэмжээ 40 байдаг юм уу? За, тэгвэл гэрээлэгчид нь 60 байх жишээ, 60% байх жишээтэй. За, 5 мянгаас 10 мянга байх юм бол засгийн газарт ноогдох хэмжээ нэмэгдэж байх жишээ 45-аас 55 байдаг юм уу? Тэгэхээр олборлолтын хэмжээ ихсэх тусам засгийн газарт орох орлого нь нэмэгдэж байх ийм зохицуулалтаар гэрээ хэлцээрийг бол хийсэн байдаг. Тэгэхээр засгийн газарт одоо юу юу орж байна вэ гэхээр эндээс харж болно, нөөц ашигласны төлбөр шууд ордог байх нь. За, засгийн газарт мэдээж тусгай зөвшөөрлийн төлбөр, бусад урамшууллууд, татвар хураамжууд, одоо жишээ нь татвар хураамжууд нийгмийн даатгалын шимтгэл байна, хүн амын орлогын албан татвар байх нь, машины татвар, ажлын байрны төлбөр, одоо энэ төлбөрүүд орно. Түүнээс гадна бол одоо энэ олборлолт эхэлсний урамшуул, гарын үсэг, одоо гэрээнд гарын үсэг зурсны урамшуул гэж авдаг, сургалтын урамшуул гэж авдаг, орон нутгийн дэмжлэг гэж авдаг, төлөөлөгчийн сан дэмжлэг гэж авдаг гэх мэтийн урамшууллуудыг бол засгийн газар, Монгол Улсын засгийн газарт одоо ордог байх нь ээ гэж ойлгож болно. Гэрээлэгчид ямар одоо зардлууд гардаг юм бэ гэхээр мэдээж одоо анх бүх эрсдэлээ хүлээгээд анх хийхдээ одоо хэрвээ би газрын тос олохгүй юм бол эрсдэлийн 100% хариуцнаа, танай засгийн газар бол ямар ч эрсдэл үүрэхгүй гэсэн нөхцөлтэйгээр орж ирдэг. Тэгээ яагаад Монгол улсад бүтээгдэхүүн хуваах гэрээ, энэ газрын тосны хууль бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар явсан бэ гэхээр ер нь бол одоо ихэнх тал бүх талбай бол бараг судлагдаагүй. Тэгээ судлагдаагүй талбай одоо маш их эрсдэлтэй тийм талбай руу орж байгаа учраас засгийн газар бол мэдээж эрсдэл үүрэхгүй байхыг эрмэлзэнэ. Тийм учраас одоо бүтээгдэхүүн хуваах гэрээг тухайн үед бол маш оновчтой гэрээний хэлбэр юм аа гэж үзэж бүтээгдэхүүн хуваах гэрээний зарчмаар бүтээгдэхүүн хуваах гэрээгээр үйл ажиллагааг одоо явуулж ирсэн байгаа. За, тос олчлоо. Тос олчихоор одоо энэ өртгөө мэдээж одоо энэ хайгуул ашиглалтанд зарцуулсан зардлуудаа эргүүлж нөхөж авна. Гэрээлэгч компани байна. Тэгээд өртөг нөхөх зардал гээд та бүхэн тайлбарлалаа. Тэр 40 хүртэл хувиарх жил бүрийн зардлаа нөхөж явдаг. Өртөг нөхөх зардал. За, энэ зардлын хэмжээг бол одоо газрын тосны тухай хууль, төрийн аудитын тухай хуулиар бол үндэсний аудитын газар энэ зардлыг бол хянаж шалгаж баталгаажуулдаг байгаа. Тэгээ жил бүр энэ нэг ийм хэмжээний одоо хайгуул ашиглалтанд хөрөнгө зарцууллаа, ийм зардлуудыг баталгаажууллаа гэж одоо баталгаажуулж өгдөг ийм хяналт шалгалт аудит хийдэг байгаа. За, тэгэхээр гэрээлэгчид дараагийн ашиг нь болохоор тэр ашигт тосыг одоо засгийн 40 60-аар одоо хуваалаа гэхэд 60 нь гэрээлэгчд ноогдох. Тэр нь бол одоо гэрээлэгчдийн ашиг болж ордог. За, тэгээ гэрээлэгчд нийтээ өртөг нөхөх зардал, гэрээлэгчд ноогдох ашиг тос нь бол гэрээлэгчийн одоо орж байгаа орлогоо гэж эндээс харж болох нь байна. За, мэдээж одоо та бүхэн энэ хүснэгтээс харж болно. Аж ахуйн нэгжээс бол одоо энэ бүтээн байгуулалтын үед маш их зардал гардаг юм байна гэж эндээс бол харж болно. Тэгэхээр Монгол Улсын засгийн газраас ямар дэмжлэг үзүүлдэг вэ гэхээр бүтээн байгуулалтын үед мэдээж аж ахуйн нэгжээс гэрээлэгч компаниас их зардлага гардаг учраас бүтээн байгуулалт одоо ашиглалтын эхний 5 жил буюу одоо энэ бүтээн байгуулалтын хийх үед бол НӨАТ гайлаас чөлөөлж өгдөг байгаа. Тэгэхээр татварын одоо бодлогоор дэмжлэг үзүүлдэг гэсэн үг. За, цооногийн өрөмдлөгийн талаар бүтээн байгуулалтын үед те эдийн засгийн үнэлгээ буюу орд ашиглах үйл ажиллагааны төлөвлөгөө болон байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээг баталсны дараа ашиглалтын тусгай зөвшөөрөл авсан үйл ажиллагаа, ашиглалтын үйл ажиллагаа явуулах эрхээ олдсон учраас бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийж эхэлдэг байгаа. За, хайгуулын болон үнэлгээний цооногт одоо нэмэлт цооногууд бол өрөмдөж туршилтыг хийдэг. Ашиглалтын цооногуудыг бас энэ одоо бүтээн байгуулалтын үед бол хөтөлбөрийн дагуу өрөмдөж туршилт хийдэг байгаа. За, цооногийг гүйцээх үе олборлолтын цооног болгож бэлтгэхэд зөөврийн тоног төхөөрөмж ашигладаг аа. За, одоо энэ зүүн гар талын зургаас харж болно. Та бүхэн энэ өрмийн цамхаг байна. Өрмийн цамхаг энэ зургаас харж болно. Олборлолтын бүтээн байгуулалт одоо барилга байгууламж одоо мэдээж одоо тэнд офис одоо ажилчдын амьдрах байр сууц барихаас гадна гол одоо барилга байгууламж бол одоо цооногийн тоног төхөөрөмжүүд, цооногийн толгой дээрх амсрын тоног төхөөрөмжүүд байх нь, энэ насосны үүр сав байх нь, хадгалах сав нь тос хадгалах сав байх ёстой. За, хийн яндан, цахилгаан эрчим хүч гэх мэтчлэн одоо дизель генератор гэх мэт одоо бүтээн байгуулалтын одоо энэ барилга байгууламжийн ажлуудыг бол хийдэг байгаа. За, газрын тосны ашиглалт явуулахын тулд ашиглалтын талбайд цооногоос одоо цооногуудаас гадна дэд бүтцийн ажлууд бол маш их хийгддэг. За, зам барина. За, зам бол цооног хооронд зам гаргах ёстой. Мэдээж ашиглалтын үед бас гол одоо экспорт хийх замыг бол хатуу хүчлэлтэй замаар хийх ёстой гээд хэрвээ боловсруулах үйлдвэр рүү одоо дамжуулж байгаа бол дамжуулах хоолойгоор бол тос тээвэрлэдэг. Дамжуулах хоолойгоор ерөнхийдөө тос тээвэрлэхэд харьцангуй хямд. За, төмөр зам экспортлж байгаа тосоо тээвэрлж байгаа бол төмөр замаар тээвэрлж болно. За, хайрга дайрганы мэдээж одоо бүтээн байгуулалтын ажил юм чинь хайрга дайрганы олборлолтыг хийнэ. За, харилцаа холбооны цамхаг, антен тэгэл энэ үйл ажиллагаа явуулахдаа бүх одоо бүтээн байгуулалтын ажлуудыг бол хийдэг байгаа. Тэгэхээр та бүхэн энэ дээр ямар их одоо хөрөнгө зарцуулдаг, ямар их ажил хийгддэг гэдгийг бол та бүхэн харж байна. За, одоо энэ зурган дээр бас бол эхний талбай дээр хадгалах сав харагдаж байна. Наана нь бол одоо энэ цооногийн толгой, цоон харагдаж байна, хадгалах сав нь харагдаж байна. Яг нэгдсэн байгууламжтайгаа холбогдоогүй газар дуурь цооногуудыг холбоогүй байх үеийнх нь одоо зураг харагдаж байна. За, энэ тэр нэгдсэн байгууламж одоо энэ маш том одоо бүтээн байгуулалт ажил бас энэ хийгддэг. Энэ одоо ямар зорилготой байгууламж вэ гэхээр за тэр цооног болгоныг холсон одоо технологийн шугам хоолойгоор газар доогуур холбодог байгаа. За, газар доогуур холбоо тэр цооногуудаас ирсэн олборлолтуудыг цуглуулад энэ нэгдсэн байгууламждаа авчирч одоо мэдээж олборлож байгаа юм чинь ус олборлож байгаа тос маань устай байгаа, механик холцтой байгаа, давстай байгаа. Одоо төрөл бүрийн одоо энэ хольцоос нь цэвэрлэдэг сепараторууд байна. Мэдээж халааж цэвэрлэдэг дотоод үйл ажиллагаанд ашигладаг хийн генераторууд байна, хадгалах савнууд байна. Одоо эндээс та бүхэн харж байгаа энэ сепараторууд байж байгаа жишээтэй. Энэ дээр хадгалах савнууд байна. Эндээс ялгах станцууд байна гэх мэтчлэн олборлолтоос гарсан тэр одоо олборлолтынхаа усыг цэвэршүүлээд буцаад одоо цооног руугаа шахдаг ийм одоо үйл ажиллагааг бол хийдэг ээ. Тэгэхээр одоо энэ нэгдсэн байгууламж бол түүхий тосыг авчираад цэвэрлээд таваарын тос бэлдэнэ гэсэн үг. Одоо экспортод гаргахад мэдээж одоо усгүй, механик хольцгүй цэвэр одоо тос анхан шатны одоо боловсруулалт гэж ойлгож болно. Ийм тосыг бэлдэж экспортод гаргадаг ийм одоо том байгууламж байгаа юм аа. Та бүхэн одоо энэ одоо Тамсгийн тосон уулын одоо ордын нэгдсэн байгууламжийн одоо зураглалыг харж байна. Тэгэхээр энийг бол мэдээж одоо энэ бүтээн байгуулалтын ажил, энэ барилга байгууламжийг барьсан эрхийг бол барилгын яамнаас авдаг, зураг төслөө баталгуулдаг. Тэгээ маш одоо энэ улсын комисст энэ одоо барилга байгууламжаа хүлээж авдаг гээд энэ одоо аж ахуйн нэгж газрын тосны компаниас бас маш их одоо хүч хөдөлмөр шаарддаг одоо бүтээн байгуулалтын одоо энэ газрын тосны компани үйл ажиллагааны одоо хамгийн чухал хэсэг нь бас энэ бүтээн байгуулалтын ажил байдаг юм аа. Бүтээн байгуулалтаа анх хийж байхдаа л энэ ордыг одоо татан буулгах төлөвлөгөөгөө хийж байдаг. Тэгэхээр одоо энэ бүтээн байгууллаа, Одоо хэдэн одоо 10 жилийн дараа энэ ашиглалтын хугацаа, олборлолтын хугацаа дуусахад яаж татаж буулгах юм, ямар зориултаар эднийг ашиглах юм гэдэг төлөвлөгөөгөө бол анхлаад хийж байдаг ийм учиртай. За, тэгээд төлөвлөгөө төсвөө бол тэр урд ашиглах үйл ажиллагааны төлөвлөгөөндөө тусгах ёстой. Бас тусгай одоо бас журамч байдаг. Энийгээ бас татан буулгалтынхаа төлөвлөгөөг бас батлуулах шаардлагатай байдаг. Ер нь энэ төлөвлөгөө төсөв бол энэ газрын тосны одоо талбайгаа цэвэрлэх, нөхөн сэргээх талаар одоо хийж байгаа тухайн компаниас хийж байгаа ер нь амлалт гэж ойлгож болно. Төлөвлөгөө нь бол ерөнхийдөө ийм одоо цооногоо хаах журам байх ёстой. За, барилга байгууламж, дэд бүтцийн байгууламжийг татан буулгах, нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой асуудлыг тусгах ёстой. За, бохирдлын үнэлгээ цэвэрлэгээний талаар оруулах ёстой. Газар ашиглалтын дараагийн зорилгыг тодорхойлох ёстой. Одоо энэ одоо бүтээн татан буулгасны дараа газар нутгийн нөхөн сэргээ, нөхөн сэргээсний дараа одоо ашигын зорилгоор ашиглах уу, газар тариалангаар уу, эсвэл зэрлэг байдлаар нь тэгээд орхих уу гэдэг тэр зорилгыг бол тодорхойлж бол анх энэ бүтээн байгуулалт хийж байхдаа л энэ зорилгыг тодорхойлж төлөвлөгөө гаргаж байдаг юм байна. За, тэгээ мэдээж нөхөн сэргээлтийн талаар, хяналт шинжилгээний талаар, за нөхөн сэргээлтээ яаж хийх юм, за ямар хугацаанд одоо энэ хяналтыг хийж байх юм гэдэг одоо энэ төлөвлөгөөг нь бол нарийн гаргаж байдаг. Би тэгээд түрүүн өмнө бас хэлсэн байгаа. Байгаль орчинд нөлөөлөх байдлын үнэлгээг бол 4 жил тутам тодотгож байдаг. Хяналт шинжилгээг бол жил болгон хийж байдаг. Тэгэхээр одоо өмнөх авсан одоо суурь судалгаанууд дээр харьцуулаад нөлөөлөлд өртөж байна уу үгүй юу гэдгийг одоо газрын тосны үйл ажиллагаанаас хэрвээ нөлөөлөлд өртөж байвал одоо зохих арга хэмжээнүүдийг авдаг төлөвлөгөөгөө бас боловсруулж байдаг байх нь. Одоо газрын тосны тухай хуулиар татан буулгах, нөхөн сэргээхтэй холбоотой татан буулгалт нөхөн сэргээлтийн барьцаа хөрөнгө болгоод одоо эскро донсонд мөнгөн хөрөнгийг одоо байршуулах үүрэг хүлээсэн байдаг газрын тосны компаниуд. Ашиглалтын үед бол одоо гэрээлэгчд ногдох тэр ашиг тосны 1 хувьтай тэнцэх, хайгуулын тэр хөрөнгө оруулалтын 3 хувьтай тэнцэх мөнгөн хөрөнгийг ингэж эскро донсонд байршуулж жил бүр ингээ байршуулж байдаг. За, тэгэхээр жил бүр байршуулж байгаа энэ мөнгөн хөрөнгийг татан буулгалт нөхөн сэргээлт хийх үед бол ашиглаж болно. Монгол улсын газрын тосны тухай хууль 11-р зүйл гэрээлэгчийн эрх үүрэг 11-ийн 2-ын 9. Байгаль орчны нөхөн сэргээх үүргээ бүрэн гүйцэд биелүүлэх, хайгуул ашиглалтын барилга байгууламжийг татан буулгах баталгаа болгон тухайн жилийн хайгуулын ажлын хөрөнгө оруулалтын 3%, ашиглалтын үед гэрээлэгчид ноогдох ашигт газрын тосны 1 хувьтай тэнцэх мөнгөн хөрөнгийг жил бүр төлөвлөгөө батлагдсанаас хойш 60 хоногийн дотор Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг банкны эскроу дансанд байршуулах. Байгаль орчинд бас тухайн жилийнх нь нөхөн сэргээлтэнд зарцуулах хөрөнгийн 50%-ийг бол урьдчилан байршуулсан байдаг. За, тэр байршуулсан хөрөнгөө нь тэр нөхөн тухайн жилд одоо нөхөн сэргээлтээ хийсний дараа үлдсэн одоо зөрүүг нь авдаг ийм зохицуулттай байдаг. А энэ газрын тосны хуульд одоо оруулсан энэ татан буулгалт нөхөн сэргээхтэй холбоотой эскроу дансанд байршуулсан мөнгөн хөрөнгийг бол одоо олборлолтын үйл ажиллагаа дуусгахад энэ ашигладаг. Гэхдээ энэ одоо татан буулгалтын энэ үйл ажиллагаа бол бас эрэл хайгуулын үед энэ цооногууд, хуурай гарсан цооногуудыг хаахад өрөмдлөгийн тэр зүүмп одоо нүх ухаад нөхөн сэргээхэд гэх мэтчилэн тэр үед ч гэсэн энэ нөхөн сэргээлтийг хийж явдаг ийм учиртай байгаа. Тэгэхээр ер нь бол одоо энэ компани тэр барьцаа хөрөнгийг ямар зорилгоор байршуулдаг юм бэ гэхээр хэрэв энэ компани нөхөн сэргээхгүй, олборлолтын одоо энэ байгууламжуудаа татан буулгахгүй одоо явсан тохиолдолд одоо энэ мөнгөн хөрөнгөөр нь одоо төр тэр татан буулгах нөхөн сэргээх үйл ажиллагааг нь хийх зорилготой ийм барьцаа болгож авч байдаг ийм учиртай байгаа. А хэрвээ одоо энэ нөхөн сэргээх татан буулгахтай холбоотой зардал нь нөхөн сэргээгээ татан буулгаад одоо илүү гарах юм бол одоо энэ тэр гэрээлэгч компани тэр мөнгөн хөрөнгийнхөө зөрүүг авдаг. А дутуу байх юм бол одоо нэмж одоо гэрээлэгч компани маань өөрснөө гаргаж тэр нөхөн сэргээлтээ хийж татан буулгалтаа хийдэг ийм зориулттай. За, тэгээ иргэд маань энэ татан буулгалтын ер нь үйл ажиллагаа, энэ байгаль орчны нөлөөлөх байдлын үнэлгээ хийж байхад бол иргэд маань оролцох боломжтой байдаг. Тэгэхээр та бүхэн энэ одоо энэ нөлөөлөх байдлын үнэлгээ хийж байх, нарийвчилсан үнэлгээ хийж байхад бол оролцох нь зүйтэй. За, би. Та бүхэнд бас татан буулгалтын талаар одоо товчхон танилцууллаа. Тэгээд дэлгэрэнгүй татан буулгалтын талаар одоо дараагийн багш та бүхэнд танилцуулах болно. Канада улсын засгийн газрын дэмжлэгтэйгээр бүтээв.